Bonne. Voilà, regardez. За, Парис буучаад гараа солиод тэгээд ахиад нэг хоёр дугаар вагонд сууна. Тэгээд би түрүү 3 4 унтаж шít. Oh là là. Жоохон яаж тэглээ? Дахиад юм уу? За, тэгээд нөгөө гар нь жоохон хол байсан билээ. Автобусаар 30 минут. За, вагон дөнгөж хөдлөж эхэлж байна. Нөгөө 30 минут хоцорсон байсан ингээд. Тэгээд хүлээсэн. Нөгөө автобус хүлээсэн чинь аймар удаан байсан. Тэгээд арай гэж ярьчээд хөдөлж байна. Тэгээ нөгөө метроны чиг аймар хэцүүсэн. Нөгөө нэг автобус дахиад нөгөө л авах хэрэгтэй. Аа, яг ганцхан автобусных хийсэн ингээд тэгээ нөгөө метронд юу хэрэглэж чадахгүй болохгүй ингээд тэгээд хоёр чикет авсан. Аймар унтаа. Oh my god. Нөгөө одоо тухайн жив болно ингээд тий. Чикет нь надад хоёр байгаа зү тий. Тэр дөрөв болдог гэсэн шүү дээ. Би чи юуд Парис ирээрээ. За, одоо 3 цаг вагон явна. Тэгээд ирчин. Сайн уу. Одоо орой болж байна. Тэгээд хайж байгаа илээ. Аха. Сүмний гэрэл харах ингээд явж Тэгж явж байна. Бөөнөрөө Чи яг намайг тэгж бөөнөрөө байна. Ингээд хүүхдүүдтэй ингээд J'ai de malade. Юм дээр суух байна. Түрүү хараад исэн. Тэгээд бөөнөрөө сууя гинэ. Намээ. Чи дараа буцаа өгч заяа. За сайн уу. Одоо байш хийж гин мөчөнтэй. Pour tout le monde. Бо аим гоё хийж чадахгүй хараач. Одоо яг наадмын хушил хийзэн. За нөгөө гёза шиг халж гин. Voilà. Bon. А одоо бараг анх удаа хийж байгаа юм шүү бид хоёр. Voilà, анх удаа хийж гин. А comme ça бүр гоё харагдаж шít. Ой, сайн уу гэдэг? Хэн гэдэг лээ? Анир заяа. Ouais, salut. Гэртээ байж гин. Тэгээ нөгөө аймар халуун байна. 32 градус. Тэгээ нөгөө тууд ахыг хүлээж байгаа яа тэгвэл мах авна гэсэн нөгөө барбекю хийх гээд тэгээ бүгдээрээ халууцаад байж байна. Тийм ээ? Du jamais vu hein. Аа. Тэгээд Ренст ийм халуун байвал каникул болж байгаа. Тэгвэл энд каникул бол бүр халуун гэсэн үг. Тэгээд аймар халуун байна. Уф. Өчигдөр нөгөө дэлгүүр ороод тэгээд нөгөө хараад тэгээд одоо нөгөө нууран дээр ирсэн. Тэгээд бөөнөрөө барбекю идэж байна. Чи би дахиад идэхгүй. Би ууж байгаа би өөр юм ууж байгаа аваад би. За сайн уу. За, өнөөдөр бол бүтэнсээ. Тэгээд нэг Орос юу гэдэг лээ? Comment on dit? Сүм онгойцсон. Тэгээд одоо харах гаа тэгээд voilà, regardez гойцоо тий. Bref, тэгээд.. Одоо одоо харж байна. Bref, аймар нөгөө аймар халуун байна. Илт ижиж өглөө гэж. Өнөөдөр хүйтэн болно гэсэн чинь. Ouais, би аймар нөгөө j'ai pris des trucs нөгөө manche longue аймар даарна гэж бодож чинь. Но аймар халуун үхлээ. Одоо аймар бороо орж байна. 8 8. Одоо энэ бас хаа чи аймар наар чинь усанд орчих юм шиг харагдаж байна. Гадаа аймар ноор. Харахгүй. Тэгээ bon j'espère нөгөө бороо одоо зогсно гэж бодъё. Одоо эсвэл ба яг уу тэд хад залга. Байцгаана уу. Өнөөдөр Германд байна. Тэгээд дэлгүүр хийсэж байна. Яг тэгвэл өнөөдөр сүүлийн өдрийн сольд. Тэгээд 1 цаг 30 минут яваад тэгээд ирсэн. Тэгээд жоохон дэлгүүр хийсэж байна. Pas mal. Хөөрхөн байна шүү дээ. Тэгээ жижиг юм уу? Одоо нөгөө дөндөө дэлгүүр ороод хэсээд тэгээд Итали ресторанд байна. Тэгээд пицца тэгээд паста захиалсан. Тэгээд хүлээж байна. 4:30 болж байна. Kurzen Moment, das ist die falsche. Wrong. Хоол идчихээд тэгээд нөгөө Starbucks ууж байна. Eh, mais tu sais, je suis pas d'accord. Өнөөдөр өсөө жоохон тариулна. Хэнээр? Oh là là. Жоохон. За ингээд дэлгүүр рүү явж байна. Нөгөө эгч маань нөгөө сүү тэгээд өглөөний цай юм авчаач гэж гуйгаад тэгээд явж байна. S'il te plaît, tu peux faire un peu loin parce que là, on est comme ça, on est dans le Энэ нэг зах байна. Зах байж байна. Одоо 10 цаг болж ээж аймар нартай тэгээд халуун байна. Тэгээд палааж хувцасласан ингээд. Même avec le panache, on a chaud là. Тэгээ ингээд Өшонд ирээд тэгээд юм авах гэж байна. Одоо гэртээ харих гээд заман дээр явж байсан чинь нэг жижигхэн пауз хийгээд нэг дэлгүүрж явж байна. Тэгээд дараа нь нөгөө гэртээ сэндвич аваад идэх юм аваад тэгээд гэртээ хариад тэгээд энэ амралт дууслаа.